сайн уу? Би Чинзо байна. Ямар сони юм бэ? Манай найз Чинзо сүйд 300 бүр шалгалт өгөн. Хиний дөрөвт орсон шүү дээ. Ямар мундаг юм. Утлаа. Очоо. Уйна би ч үгүй би. Уйна ба. Йой! Йой! Юуми! Чи юугаар татдаг юм бэ? За бид нэр татгаад хамт явчих. Толиорчих. Яац юм бэ? Толиож ийх гэх ба. Ахгүй нөх цаон гач. Энэ бол зүгээр л надад тохиолдсон бодит явдлууд.